Слендермен, алуурчин Джеф, Виндиго гихмит цуу яриа, аимшигт түүхүүд нь анх аимшиг ертөнцийн гол сэдвүүдийн нэг байлаа. Харин одоо нэгэнтэй хүмүүсийн сонирхлыг татаха болж үе өнгөрөөсөн гэд хэлчихэд үннээс хол зүрхгүй байх. Харин одоо цагт хүмүүсийн зүрхэнд хурж зүүдэнд нь бүгэж байгаа аимшигын зүйл бол Хоёрмянгарунаймоны наймин сарда аймшин төрлөөр артворк хийдэг Тревер Хендерсон гих залуу сошиал хуудсаа дараа өөрийнхөө ээлжид нэгэн бүтээлийг нийтлсэн бөгөөд уг зурганд шонгийн модмит өндөр бэ дуусгөгч цагаан хоолой болон гэрлийн лампнаас бүрдсэн толгой зэвэн дэдэгдсэн төмөрөн өнгөтэй арьс хөлшигөө урт гартаа эвгүй нэгэн зүйл дүрслэгджээ. Уг зурганы тайлбарт нэг бүсгүй нөхөртөөгөө хамт аялаж байсан бөгөөд замдаа оршуулгын газрын хажуугаар өнгөрч байтал түүнд нэг зүйл харагдсан нь хуучин оршуулгын чулууны цаана утасны шон шиг асар өндөр биетэй зүйл байлаа. Хиндэж алдаж амжаагүй ямар нэг урлагийн бүтээл юм болов уу? Түүнийг машинаасаа буух үед уг өндөр зүйлийн цагаан хоолойноос 9, 18, 1 хүүхэд, 17 устдаг харигс гэхмэд сонин зүйс чангаар сонсогдож эхлэв. Тун удалгүй өнөөх биед хөдөлж толгодын уруу тэдэнлүү хурдтайгаар гүйж эхэллээ. Уг зураг хүмүүст хүрснээс 2 сарын дараа буюу 2018 оны 10 сарын 31-нд Тревер Хендерсоны зургаас санаа авсан богино хэмжээний аимшигын тоглоом хийгдсэн нь хүмүүс Сайрон Хэдийг таниулах эхний алхам болсон юм. Тоглоомын хувьд Сайрон Хэдийн хамгийн энгийн шинж чанаруудыг шингээж хийгдсэн бөгөөд алга болсон аялагчийг хайж буй аймгалагчийн өнцгөөс үйл явдал нь өрнөх аж. Back to the track now. Хүүе! Хүй би нэг яах вэ? Хүй! Тун удалгүй Fallout 4 тоглоом нь цоошин аимшиг уур амьсгалтай модоо зарласан бөгөөд Сайрон Хэдийн уг мод дээр орсноор улам их хүмүүсийн сонирхлыг татаж олон хүнд хүрж эхэлжээ. Удалгүй Сайрон Хэдийн маш олон видео тоглоомнууд гарч алдартай болж эхлэхэд Тревер Хендерсон уг бүтээлээ улам хөгжүүлж цоошин мэдээллүүдийг хүмүүс сүргэж эхэлсэн. Хангалттай их хөгжүүлэлтэй хаанаас гарч ирснийхэн тухай ярилаа. Одоо харин Сайрон Хэдийн биеийн онцлог хохрогчтой яаж хөнөдөг талаар ярилццгаая. Олон өөр газар дурдагдсан ч уг биет нь яг л нэг шин чанараа хадгалж байсан нь толгоондоо дуу үсгэвч цагаан хоолойтой төмөр шиг хэдий ч яг л хүний шиг арсан биетэй асар өндөр бэй асар урт гартай. Толгойн дах дуу үсгэвчөөрөө чихэнд чиртэй чанга чимээ хүний ойрлох тусламж хойх чимээ мэдээний нэвтрүүлэг гихмэт асар олон төрлийн чимээ гаргадаг. Тэр биен дээр чимээ бичих төхөөрөмжтэй бөгөөд ойд төрсөн найзуудын нэг нэгнийх нь хоолоогоор ярьж бусдыг нь орхинд оруулж барьсан хүнийхээ ойрлох чимээг өөрийнхөө чанга чимээгээр хааж бусдад сонсогдуулалгүй яалдаг гэж. Тревер Хендерсонаас Сайрон Хэдийн амьд үлдсэн хүн байдгийн болов гэж асуухад тэр үгүй гэсэн мэт яаж таагаар нэмсгэсэн гэдэг. Хэдий Сайрон Хэдэд нүд байдаггүй ч тэр бүх зүйлийг маш сайн хардаг. Том биетэй ч асар хурдан хөдөлгөөнтэй, аимшигтай их хүчтэй. Хохрогчтой бараг бүгдийг нь цогцсыг нь таних боломжгүй болгон эрэмдэглэж, эсвэл чанга чимэгээр хэнгэргийг нь хаглаж алдаг бөгөөд хамгийн сонирхолтой нь тэр хизээч амтан агандаггүй, зөвхөн хүмүүсийг л агандаг. Албан ёсоор батлагдаагүй ч хүмүүсийн таамаглаж байгаагаар Сайрон Хэдийн өөрийнхөө төрөл зүйлийн сүүлчийн амьд биет бөгөөд амьдрахын тулд бүхнийг хийж чадах хэрцгий бөгөөд шийдэмгий нэгэн.